бидний хамгийн эртний дурсгал Христос бишээсийн хөө дрив ордондоо ёслон төвлөр бид лацаа. Монголын өмнө соёл их сайхан монгол хэлмийн өргөлжийн мөнхөд ариун томголоор манган байх болтугай. Poi sempre no.
자. За сая хэлсэн юмнийхаа лимиг ярьчих байгаа шүү дээ тий. Шууд зүгээр л тий ярьчихгүй. За өнөөдөр тэгэхээр Монгол хэл соёлын түүхэнд маш чухал үйл явдал болж байна. Энэ учир юу гэхээр одоогоос 1400 жилийн өмнөх за Монгол бичгийн хамгийн эртний Монгол хэлний хамгийн эртний дурсгал гэж үздэг байсан Чингисийн чулууны бичгээс даруй 600 жилийн өмнөх Бархмаа өсгөр бичсэн Монгол хэлний дурсгалыг төрийн ордонд залж байна. Хүйс толгойн бичээс гэж алдарсан энэ дурсгал болвол олон жил нэгдсэн боловчийг одоо тайлгдаж уншигтаагүй байсан. Өөрөөр хэлбэл ямар хэлээр ямар утга учиртай бичгийн дурсгал юм бэ гэдгийг өнөө хүрт эрдэмтэд тайлж уншаагүй байсан. Гэвч сүүлийн жилүүдэд Францын эрт хэл шинжилтийн Александр Вовен, Германы Бархмаа судлаач Петр Мауернерийн баг энэ бичээсийг бол судалж за тухайн бичээс нь Бархмаа үсгээр монгол хэлээр бичсэн дурсгал байна гэдгийг нээсэн юм аа. Тэгэхээр энэ нээлт бол зөвхөн одоо нэг монгол хэлний дурсгалыг нээж байгаа асуудал биш. Монгол хэлний түүхэн хөгжлийн асуудал, монгол бичгийн хэлний үүсэл хөгжлийн асуудлыг даруй 600 жилээр өргөжүүлж байгаа ийм түүхэн явдал. Нөгөө талаар энэ зөвхөн хэлний баримт болоо зогсохгүй Монголын түүхэнд сонин одоо гаргалгаануудыг өгч байгаа ийм баримт юм аа. Учир нь гэхээр тухайн бичгээрх дурсгал бол одоо жужаан хэлний баримт гэж ингэж үзэж байгаа. Тэгэхээр жужаан хэл бол одоо монгол жужаанчууд бол монгол хэлтэн байжаа гэдгийнх нь нэг бодит дурсгал гарч ирж байна. Эндээсээ цаашлаад хэрвээ жужаанчууд монгол хэлтэн байсан бол жужааны дээдүүг хүннүүчүүд мөн монгол хэлтэн байх ёстой гэдэг учир зүйн гаргалгаа гарч байгаа юм аа. Тэгэхээр бид нар өнөөдрийг хүртэл хэдийгээр хүннүү бидний өвдөөс гэж үзэж байгаа бол дэлхийн нийтийн судалгаа бол зарим талаар хүннүү бол түрэг гаралтан гэдэг судалгаа өнөөдөр хүртэл явж л байна. Үүнийг одоо няцаах нэг сонин хэлний баримт энэ дурсгал хөшөө болж байгаамаа. Тэгэхээр энэ дурсгалыгаа бид нар одоо төрийн ордондоо залж түмэн олон болоод энэ гадна дотны зочдод Монгол үндэстэн зөвхөн нүүдэг ард түмэн зогсохгүй бүтээдэг ард түмэн байсан юмаа гэдгийг
бичгийн соёлтын ард түмэн байсан юм аа гэдэг. Тэр дундаа одоо хятадыг тооцвол зүүн Хойд Азийн ард түмний дотор бичгийн соёлоороо эртний ард түмний нэг байжээ гэдгийг батлах нэгэн дурсгал өнөөдөр одоо төрийн ордонд хүндтэй байр суурь эзэлж байна. Цаашид энэ дурсгалын судалгаа бол үргэлжлэх ёстой. Өөрчлөлтөө бид юун дээр анхаарах ёстой вэ гэхээр энэ дурсгал бол одоо монгол хэлний түүхэн хөгжлийн олон асуудлыг эргэж харахаас аргагүй байдалд орж байгаа юм. Өөрөөр хэлбэл бид нар нөгөө 600 жилийн одоо дараах үе 1225 оны Чингисийн чулууны бичгээр тулгуурлаа тэрнээс сурагчаад урсгалыг төдийлөн хардггүй байсан бол одоо түүнээс өмнөх 600 жилийн өмнөх хэлний байдал ямар байна гэдгийг эргэж нөгөө арийнхаа одоо түүхэн хөгжилд ямар нөлөөтэй байж юу ямар ялгаатай байж юу гэдгийг монгол хэлнийхээ түүхэн хөгжлийн асуудлыг дагаж харах ийм нэг одоо шинэ гаргалгаар төлөвлөж байгаа юм аа. Тэгэхээр энэ бүгдийг нэтгэд дүгнэлт хэлэх юм бол өнөөдрийн энэ бичгийн дурсгалыг хөшөөг төрийн ордон залж байгаа явдал бол Монгол үндэстэн дэлхийн энэ одоо сүршмэл иргэдээс дутхгүй бичиг соёлын ийм агуу их түүхтэй ард түмэн байсан байна гэдгийг нэг илэрхийлэл энд өнөөдөр нээлттэй хийж байна. Бичиг соёлын түүхтэй ард түмэн бол агуу их төр тусын түүхтэй байж таарна. Тэгэхээр энэ бол бас бичиг соёлын түүхээс гадна Монголын төр төсний түүхийг бас урагшлуулж байгаа ийм одоо нандин дурсгалаа гэдгийг энд бахархалтайгаар хэлхийг хүсэж байна. Энэ бол Жужааны хаан бол одоо түргийн тэр нэрийн хаан гэдэг энэ хоёр хаантай холбоотой түүхэн үйл явдлын тэмдэглэсэн ийм тэмдэглэгээ. Тэгэхээр нөгөө талаараа бас одоо бурхны шашны дэлгэрэлттэй холбоотой бурхны шашны холбоотой үг хэллэгүүд бол энд тохиолдож байна. Тэгэхээр нэг зүйлийг бол бид нар бас ойлгох ёстой. Одоогоос 1400 жилийн өмнөх монгол хэлний дурсгал гэдэг бол одоогийн монгол хүн уншаад л шууд одоо утга учирыг ойлгочих тэр боломж бол байхгүй. Үгийн сангийн утга нь бол тис өөр. Мөн хэл зүйн зохион байгуулалт нь бол тис одоо өргөн сонсогтой. Тэгэхээр энэ бүгдийн одоо тайлал хийгээд энэ дурсгал бол одоо яг ямар түүхэн баримтын ямар түүхэн үйл явдлын гэрчим бэ гэдэг судалгаа цаашид үргэлжлэнэ. Гол нь энд юу вэ гэхээр энэ бол түрк хэлээрх дурсгал биш монгол хэлээрх дурсгалаа гэдгийг одоо дэлхийн хэл шинжлэлийн эрдэмтэд бол баталчлаа. За нөгөө талаар энд бас нэг тодорхой гэх зүйл бол түрк хэлний баримт одоогоор бол 7 дугаар зууны үед ингээд хамаарч байгаа. Тэгэхээр бидний нөгөө монгол хэлний дурсгал тэрнээс хойш 500 жилээр яригддаг байсан бол одоо монгол хэлний дурсгал бол түрк хэлний дурсгалаас урагшаа яригдах болчлоо. Тэгэхээр энэ бол бас нэг бахархалтай үйл явдлаа гэж ингэж бодож байна. За. Таны овгийн хэлний Дээ. Энэ рүү харах уу яа? Чулуу руугаа даширчих уу? Хүйс толгойн бичээс гэдэг Тэгээ хүйс толгойн бичиг бол Булган аймгийн Монгол Сүмийн нутгаас 1967 онд олдсон. За энэ бичээс бол манай түүхэн үрээлэнгийн одоо сан хөмрөгт 40 гаруй жилийг өнгөрөөсөн. Гэхдээ бол тайлагдж уншигдаагүй байсан. Ингээд 2015 онд одоо Германы эрдэмтэд уншсанаас хойш энэ бол монгол хэлний дурсгалууд хөтлөгдөж байгаа. Гэхдээ их сонирхолтой нь Монголын эрдэмтэн Шинэхүү гэдэг хүн бол 1972 онд энэ бичээсийг Бархмай үсгээр монгол хэлээр бичигдсэн байж магадгүй гэдэг дүгнэлтийг бол хийсэн байдаг. Тэгэхээр энэ хэдийгээр уншиж тайлаагүй ч гэсэн таамагласан таамаглал бол одоогоос 40 жилийн өмнө Монголын эрдэмтэн хийсэн байдаг. Ингээд одоо хожим бол энэ батлагдаж монгол хэлний одоо дурсгал болох нь бол тодорхой болж байгаа. За энэ бичгийн хамгийн нэг гол онцлог нь бол монгол хэлний одоо хамгийн мэдэгдэж байгаа дурсгал нь 1227 онд Чингис хааны басгуулсан хасрын Исүкэ мэрэгний одоо Чингисийн чулууны бичиг байгаа. Энэ Чингисийн чулууны бичиг бол Оросын Эрмитаж татгалагдж байгаа. Энэ бичгээс 600 жилийн өмнө Монгол одоо хэлээр бичигдсэн хөшөө дурсгал олдож байгаа. За хөшөөний бичгийн агуулга нь юу вэ гэхээр
юуны төргийн одоо Нэри гэдэг хаан байсан. Нэри хааныг одоо Шинжааны одоогийн Тэнгэр булын ард нас барахад тэр нас барсан одоо хааны зүгт түүний хатад хөвгүүд нь одоо их ёслол хийж нас барсан хаандаа одоо тахилга өргөсөн ийм бичиг байна. Энэ бол их сонирхолтой. Хожим бас Мөнх хааны гэрэлт хөшөө бас тийм байсан шүү дээ. Мөнх хаан хятад одоо эндаа хийж яваад нас барахад энд сууж байсан одоо хөсгөлийн дэлгэр мөрний өвөнд байсан түүний хатад хүүхдүүд нь Мөнх хаан зориулсан гэрэлт хөшөө босгосон байхгүй. Төнтэй адилхан одоо ийм үйл явц болсон. Ингээд 1590 эдэн он буюу 6 дугаар зууны үе гэдэг маань бол төрөг бичээсээс өмнө монгол хэлээр бичигдсэн юм дурсгал олдсон нь бол их чухал. Энээс өмнө бол төрөг бичээс олдог байгаа. Тэгэхээр хамгийн төгсгөлийн гол юм бол Бархмай үсгээр бичигдсэн дурсгал одоо дэлхийд 8000 байгаа. Тэр дотор хамгийн эртний дурсгал нь бол энэ хүйсэлгэн бичиг. Хүйсэлгэн бичгийн Бархмай үсгийг бол Монгол Бархмай гэдэг. Одоо бид нар Кирилл үсгээр бичиж байгаа чинь үндсэндээ бол Орос үсэг шүү дээ ажил байна. Тэгэхээр энэтэй адилхан Монгол хэлээр бичиж байгаа тийм ээ. Тэрнтэй адилхан Бархмай үсгийг Монгол хэлэнд тааруулсан одоо үг үсэг нэмсэн, ийм авиа үсэг нэмсэн, ийм одоо онцлогтой бичиг байсан. Тэгэхээр энэ бол Монгол Бархмай үсгээр бичигдсэн дэлхийн хамгийн анхны Бархмай үсгийн хамгийн анхны дурсгал, Монгол хэлээр бичигдсэн хамгийн анхны дурсгал болж байгаа. Зүгээр авсан. Дээрээс нь дэлхийн 7 орны эрдэмтэн энийг судалж шинжилсэн байгаа. Хамгийн нэр хүндтэй эрдэмтэн.